За сайн байцгаана уу? Намайг Баяр мөх гэдэг. За сайн байцгаана уу? Намайг Мэдүмэ гэдэг. Намайг Бэлгүүн төгөлдөг гэдэг. Би 10 настай. Ингээд манай гэр бүлийн зүгээс мэндчилж байна. Одоо та бүхэнд дөрмийг танилцуулъя. Надад хоёр асуулт байна. Хариулт хэлхийг хүссэн баг урдаа байгаа хонхыг дарснаар хариултыг хүлээж авна. Хариулж чадаагүй баг шийтгүүлнэ. Хамгийн бага шийтгүүлсэн баг нь ялагч болно. Ялагч багийн шагнал нь гэр бүлийн өөрсдийн эрх мэдлийн хүрээнд шийдэж болох зүйлсийг тус бүр цаасан дээр бичнэ. За тэмцээнд миний хүү ялах юм бол гар утсыг сольж өгнө. За хоёрдугаар шагнал нь бол 5 цаг гадаа тоглох эрх. Тэгэхээр 7 хоног. За ээжхэн зүгээс ойлгож байгаа шагнал нь болохоор найзтайгаа хамт тоглох цагийг нэмээд цэцэрлэг төрөл нь бас гэр бүлээр очиж дугуйтайгаа тоглох эрх өгч байна. Хэрвээ аав ээж хоёр маань ялах юм бол нэгдүгээр шагнал нь гэрээ 7 хоног цэвэрлэж өгөх, хоёрдугаар шагнал нь 7 хоног хоол хийж өгнө. За за за. Нэг сард 31 хоног байдаг бол аль сар 28 хоногтой байдаг вэ? Хоёр. Миний хүү дарж хэлэхгүй байсан. Хоёрдугаар сар. Дарах байсан. Буруу юм шүү. Ийдгээ. Болсон. Өө. За сарцсан. Univision-ы промо сувг хэддүгээр сувг дээр гардаг вэ? Тэг. Тэг. Наадлаас нь сайн сайн. Гашин биш үү? Дурчлаа. Гашин биш үү? Хүн бүр асуултанд 1-ээс 10 тооны үнэлгээ өгч хариулна. Оролцогч бүр өөрийн өгсөн үнэлгээг тайлбарлах болно. Өөрийгөө хэр сайн дуулдаг гэж боддог вэ? И. За гэр дотроо бол би дуулдахтаа орно. Тийм учраас би 8 өгсөн. За би болохоор салгуу татдаг учраас арга дуулчаад. Тийм учраас яг 3 гэсэн Юу миний салгаа биш шүү дээ. Салгуу. Би зөвхөн дуу сонсох дуртай болохоос дуулах дургүй. Өглөө эрт босохдоо хэр сайн сэргэг байдаг вэ? Үлээрээ. Тэр нь бол гайгүй сэрэг босч шүү. Тэгээд нэг өмнөх өдрийнхөө ачаалаас шалтгаалал тэгэл бас маргааш өглөө нь яаж босно шийдэг. Тэгээд Оройтож унтдаг учраас нөгөө жоохон өглөө сэрэхэд амар хэцүү байдаг. Хаяа гайгүй сэрдэг. За би бол өглөө эрт босвол яг бас яг тийм сэргийг заримдаа байдаггүй. Өглөө бол асар нойрмог, асар босох гэж аягүй хэцүү. Босно гэж юм аягүй хэцүү те. Минутаа сунгаал хэвтээд идэв. А эрт унтвал гайгүй. Өөрт тийм сайн үнэл рүү өгч чадахгүй. Тэмцээний ялагчаар багууд тэнцсэн байна. За баяр хүргэе. Тийш дээ нэг асуултан дээр битээр буруу хариулсан шүү дээ. Шийтгэл авсан. За тэнцсэн юм чинь 2 2 шагнал байгаа юм чи. Хоёлаа ярьж хагаад Чи үүдээ нэг шагналыг өгье. Нэг шагнал өгч. Тийм. Миний хүү энэ хоёроос харж хагаад аль нэг нээж хоёртаа өгдөхөө. За тэгээд гар утсаа гар утсын сольж өгөх нэг номерын бэлэг шүү. За юм байна. За ээж чинь 2 номер. Аав ээж ирдэг юм. За хаал ээж өгөх хэрэгтэй. За. За.